воскресенье в Дели началась международная. Далалам исламын улстай хэлэлцээр хийхийг уриалсан байна. 14-р далалам Италийн нэгэн санд ярилцлага өгөхдөө исламын улс бүлгэлийнхэнтэй яриа хэлэлцээр явуулахыг уриалжээ. Сонсож ойлгож ямар нэг хэмжээгээр хүндэтгэлтэй хандах хэрэгтэй, өөр зам бидэнд байхгүй гэж тэр хэлсэн байна. Үүнийг өөрийн зөрсдөглөөр хийх хэрэгтэй. Хүн бүр өөрийн сүсэг бишрэлтэй, өөрийн үнэнтэй, нийгэмд олон шашин, олон үнэн байх хэрэгтэй гэж далалам хэлсэн байна. Дөрөвсдөд үзүүлж байгаа Германы нэгүслийг далалам тэмдэглэв. За маш өгөөмөр сэтгэл гаргалаа. Тэдний хүлэн авч хооллож байна гэж далалам онцолжээ. Мөргөл залбирал ганцаараа дэлхийн олон хэд хажилгааны асуудлыг шийдэж чадахгүй. Энэ асуудлыг гэр бүл нийгмийн хүрээнд бурхны тусламжийг хүлээлгүйгээр шийдэх ёстой гэж далалам 11-р сард хэлж байсан удаатай. Москвагийн төв дэлбэрэлт болсон байна. Орсын холбооны улсын нийслэл Москва хотын төв байрлах автобусны буудалд дэлбэрэлт болсон талаар Итартаас дамжуулж байна. Москвагийн автобусны буудалд болсон дэлбэрэлтийн үеэр ойр орчмын барилга байгууламжийн цонх хагарч шилний хагарханаас хүмүүс дөрвөн хүн гэмтэлсэн тухай мэдээлж байгаа юм. Одоогийн байдлаар хэргийн газрын Москва хотын цагдаагийн мөрдөн байцаах баг ажиллаж байгаа юм байна. Танхаарал гэсэн зүйл ангиар эрүүгийн хэрэг үүсгэж гэмтэтгэдүүдийг баримжуулах шаардлагатай бүх арга хэмжээг авч байна гэж их сурвалжууд мэдээж байна. Дэлбэрэлтийн шалтгаан тодорхой болоогүй байгаа ч автобусны буудлын хажуугаар өнгөрч исэн машинаас эсвэл дээд өндөр барилга дээрээс гар хийцэн бөмбөг шидсэн байж магадгүй гэж Москва хотын цагдаагийнхан таамаглаж байна. За хүүхэд худалдаж авах гэдэг хэрэгт сэжиглэгдэн саатуулагдад байна. За Америк нэгэн эмэгтэй хүүхэд худалдан авах орлолох хийснийхээ төлөө саатуулагдсан байна. За энэ эмэгтэй нэгэн сайт дээр за хүсээгүй хүүхэд худалдан авах хүсэлтэй байгаа тухайгаа бичсэн зарыг байршуулжээ. Атланта хотын захын дүүрэгт амьдардаг 47 настай эмэгтэй өөрийн 14 настай охины хүүхэдтэй болохоор шийдсэн байна. Өөрөөр хэлбэл тэрээр ачгүй юм уу за охинтой болохыг хүссэн хэрэг. Цагдаагийн хэсэг дээр оцсон хойноо за тэрээр охин маань хүүхэдтэй болохыг хүссэн. Би түүнд хүүхэд худалдан авч өгөхгүй л бол тэр өөрөө хин нэгнээс төрүүлэх байсан гэж мэдүүлжээ. За ингэхдээ тэрээр хүүхдээ худалдаж буй хүмүүсийн нэр усыг чандлан нууцлан гэдгээ мэдгдсэн байна. Түүний тавьсан царыг сайтын удирдлага устгасан хэдий ч нэгэн хэрэглэгч түүнийг хувилж аваад хууль сахиулах байгууллагынх нь өгсөн байна. За ээж охин хоёр хоёулаа зар сурталчилгааны дүрэм зөрчсөн хүүхэд худалдаалгыг урайлсан хэрэг үйлдэлсэнд буруутгагдаад байгаа юм. Охиныг гэр бүлийн хяналтанд гаргасан бол ээж нь шүүх хуралдаан болтол 20-д байгаар болжээ. Эти предоставленных США. Лалин улс бүлэг Иракаас хураан авсан зэвсэг хэрэгэлдэг нь тогтоогдсон байна. Ирак улсын зэвсгийн бодлогогүй худалдаа сул зохицуулалт нь Лалин улс зэвсэгт бүлэглэлийг зэвсэгчгэд гол хувь нэмэр оруулдаг байна. Amnesty International олон улсын хүний эрхийн байгууллагаас хийсэн судалгаагаар Лалин улс бүлэглэлийн хэрэглэж байгаа их их зэвсэг Иракийн армийн зэвсэг техник байдаг байна. Лали улс бүлгээс гаргасан дүрсвчлэг гэрэл зурганд хийсэн мэрэгжлийн шинжилгээнээс харахад зэвсэг бүлгийн хэрэглэж байсан зэвсэг байлдааны балт хэрэгсэл тоног төхөөрөмж Иракийн армиас хулгайлагдсан зэвсгүүд байсан байна. Зэвсэг техникүүд гол төлөв Орсын холбооны улс Хятад Америк нэгдсэн Европын улсуудад үйлдвэрлэгдсэн байна. 2014 оны зун Лали улс бүлэглэл Иракийн томоохон хотууд болох Мосулыг эзлэн авсан бөгөөд зугатаасан Иракийн армийн цэргүүдийн зэвсэг техникийг авсан юм. Үүнд Америк нэгдсэн дэмжлэгээр ирсэн зэвсэг болон байлдааны тэврийн хэрэгсэл зэрэг багтдаг байна. Замун сэрийн армийн цэргийн баазыг эзлэн авч зэвсэг техникийг хулгайлжээ. Лали улс бүлэглэлийн хэрэглэж байгаа зэвсэг техникүүд ихэнхдээ 1970-90-ийн онд хэрэглэж байсан тогтоогдсон байна. 2003 онд Америк нэгдсэн Иракт орхотоо армийн цэргүүдийг хэдэн тэрбум долларын өртөг бүхий зэвсэг техникээр хангасан байсан нь Лали улс бүлгийн гарт ороод байгаа юм байна. Энэс олон улсын байгууллагаас хийсэн мэдээлэлд Лали улс бүлэг 25 онд орны хэрэглэж байгаа зэвсэг техникийг өөрийн гартаа оруулаад байгаа юм.